За юуны өмнө Монгол Улсын засгийн газар бол Монгол Улсын СПС-ийг хэрэгжүүлэгч байгууллагын төлөөлөл болон одоо энэ уулзалтын дээр оролцож байгаа байх баяртай байна. Тэгээ энэ уулзалтыг зохион байгуулж байгаа Гүрж Улс болон Азийн Хөгжлийн банкны хамт олондоо бас баярласнаа илэрхийлье. За тэгээ өнөөдрийн сургалт маань 3 өдрийн турш үргэлжлээд их үр дүнтэй явж байна. Энэ сургалтын дээр бид нэг цох, нэг ИП-то саны тариф, нэг цахим мэдээлэл солилцохын системээ хэрэгжүүлэх, дээрэс нь харилцан биеийн дэ мэдээлэл солилцохын юм. Маш чухал асуудлуудыг хөндөж байна. Тэгэхээр энэ дээр бид нар хамгийн гол нь яаж мэдээллүүдээ харилцан солилцох вэ? Яаж тухайн улс орнуудтай болоо энэ СПС-ийн бүрэн хэрэгжүүлж ажиллах уу гэдэг нь асуудлуудыг бол товч тодорхой болол ойлголттой юм болж байна. За өмнө нь бид Кыргыз улс руу болсон 2-р хурлаан дээр бас оролцож байсан. За энэ хурлаан дээр бид нар бол зөвхөн яаж ингэж энийг эхлүүлэх үү гэдэг шийдлээ ярьжсэн бол энэ дээр бол өнөөдрийн хурлаан дээр бол бид нар аль хэдийн эхлүүлээд улс орнууд мань хэрэгжүүлээд их гэсэн энэ дуршлагаас хаваалцж байгаа бол илүү үр дүнтэй юм зохион байгуулалттай сургалт болж байна гэж үзэж байна. За манай Монгол улсын хувьд болохоор энэ төсөл мань хэрэгжээд хэдийн хяналтын байгууллагууд, гайдын хяналтын байгууллагууд дээр хэрэгжиж, бодлогын зөвлөгөө өгч хэрэгээр ажилласан байгаа. За энэ дээрээс бол бид нэр зөвлөмж зөвлөгөөг авч мөрд Монгол улсын хувьд бол гайдын байгууллага бол мэрэгшин хяналтын байгууллага хэдийн хоёр цэрийн гад байгууллагууд хоорондоо бол нэгдэж одоо нэг байгууллага болж ажиллаж байгаа. За ийм учраас бид нэр бол энэ хэдийн байс ашныхаа шатвахыг сайжруулах, за дээрээс нь бодлогын зөвлөгөө өгч ажиллах, за олон улсын гэрээ конвенцтэйгээр бол Монгол улсынхаа дотоодын хууль зохиомжийг нийцүүлэх ийм ажлуудыг бас хийх бидний сургалтын болон бусад техникийн тус цаавууд бас шаардлагатай байгаа. За 3 дугаарт нь эрхцүүлэн шинжилтэй холбоотой хууль эрхцүүлэн тус цаа үзүүлэх салбарын дотоодын хуулиудыг бол гадаад энэ олон улсын гэрээ конвенцтэй хэрхэн уялдуулах талаар бас энэ дээр мэдээл тус цаа авах тал юм басна. Тийм байна. Манай Монгол улс үндсэндээ бол нэг том карикийн ажлын хэсгийг бол анхудаага байгуулсан. За тэр энэ ажлын хэсгээс бол ажлын хэсэг ажиллаад за дээрээс нь төрөний хэлсэн мэрэгшлийн хальтын ерөнхий газар хилийн хориц зэрэг газар байдлын газартай нэгдсэн байна. Тэгэхээр энэ дээр бол нэгдсэн бодлогыг хэрэгжүүлээд нэг цонхны үйлчлэгийг хэрэгжүүлэх бүрэн боломжтой болсон энэ зөвлөгөө төсөмжийн бүрэнд. За тэгэхээр цаашдаа бол эднийн бас нэг ажиллах орчин эрхцөө нөхцөлийг бүр сайжруулах дээр л хамтарч ажиллах шаардлагатай. За би энэ одоогийн орчин бол энэ хүн судлаач хөнгөн алдрын яамыг төлөөлөнгө оролцож байгаа. За тэр зөвхөн газар тариалангийн салбарыг төлөөлөө оролцож байна. Тэгээд газар тариалангийн салбарт бол хамгийн чухал асуудал маань бидний энэ хөнөөлт организм мэдээллийг харьцан солилцох байгаа. Тэгэхээр энэ олон улсын бидний нэгдсэн байгууллагын СПС-ийн хүрээнд бол бие биенээ мэдээллийг дамжуулах. Тэрүүнээс болоод манайхаас манай газар дээр бол ингээд энэ юуны IPPC-ийн focal point ажилладаг. За тэгэхээр энэ focal point-ийн мэдээллүүдүүд бас бид нэр хүлээж авч дотооддоо бас хэрэгжүүлэх, энэ цаашдаа гарах, эндээс гарч байгаа зөвлөмжүүдийг дагаж ажиллахад бол маш их чухал ачаал бүгдэлтэй сургалт болж өнгөрлөө.